Монголын дарга ирсэн гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас төсвийн тогтвортой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хууль тухай болон түүний дагалдуулан төсвийн зарим тусгай шаардлагын үйлчлэлийг төр төтгөл зүүлэх, мөрдөх хугацаа коштолох тухай хуулийг хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслүүдийг 2021 оны 6 дугаар сарын 29-ний өдөр Улсын Их Хурлд өргөн мэдүүлсэн билээ. Монгол Улсын засгийн газар цахим ил тод үр ашигтай төсвийн төлөвлөлтийг хэрэгжүүлснээр төсвийн сахилг батыг сайжруулж үр ашиггүй зардлыг багасгаж төсвийн зарлагын үр ашигийг дээшлүүлэхэд онцгой анхаарсны үр дүнд төсвийн алдагдлыг үе шаттай бууруулж төсвийн тогтвортой байдлын тухай хууль заасан төсвийн тухай тусгай шаардлагуудыг бүрэн мөрдөж тэдгээрийг тууштай хангаж улмаар төсвийн нөхцөл байдлыг жил бүр сайжруулан ажилласан. Тухайлбал төсвийн тогтвортой байдлын тухай хууль заасан төсвийн тэнцвэржүүлсэн тэнцлийн тусгай шаардлага буюу төсвийн тэнцвэржүүлсэн тэнцлийн дотоодын нийт бүтээгдэхүүн эзлэх хэмжээний хувь хэмжээний хязгаарлалт 2017 онд хасах 10.4% байсныг төсвийн гүйцэтгэлээр хасах 6.4%, 2018 онд хасах 9.5% байсныг төсвийн гүйцэтгэлээр 0.1% ашигтай, 2019 онд хасах 6.9% байсныг төсвийн гүйцэтгэлээр хасах 2% болгон жил бүр сайжруулан тусгай шаардлагыг хангаж ажиллаа. Түүнчлэн төсвийн тогтвортой байдлын тухай хууль заасан үрийн тусгай шаардлага буюу өнөөгийн үнцээр илэрхийлсэн засгийн газрын үрийн үлдэгдлийн дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь хэмжээний хязгаарлалт 2017 онд 85% байсныг төсвийн гүйцэтгэлээр 72.5% болгон 2018 онд 80% байсныг төсвийн гүйцэтгэлээр 58.5% болгон 2019 онд 75% байсныг 55.1% болгон жил бүр засгийн газрын үрийн дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь хэмжээг тогтвортой бууруулан тусгай шаардлагыг баримтлан ажилласан гэдгийг энд онцлон дурдахыг хүсэж байна. Гэвч 2020 онд COVID-19 цар тахал дэлхийн нийтийг хамарсантай холбогдуулж Улсын Их Хурл засгийн газраас цар тахлын үед иргэдийн эрүүл мэнд, орлогыг хамгаалах, бизнесийг дэмжих, эдийн засгийг сэргээх зорилгоор төсвийн мөчлөг сүрсэн бодлогын хүрээнд арга хэмжээнүүдийг үе шаттай авч хэрэгжүүлэх шаардлагатай болсон. Цар тахлын үед иргэдийн эрүүл мэнд орлогыг хамгаалах, бизнесийг дэмжих, эдийн засгийг сэргээх зорилгоор Улсын Их Хурл засгийн газраас 2020 онд 2.7 их 80 төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 7.3%-тай тэнцэх хэмжээний арга хэмжээг авч хэрэгжүүлсэн бол 2021 онд 3 их 80 төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 7.1%-тай тэнцэх хэмжээний арга хэмжээг хэрэгжүүлж байна. Улмаар цар тахлын нөлөөгөөр 2020 онд төсвийн тэнцвэржүүлсэн алдагдал дотоодын нийт бүтээгдэхүүний 12%, өнөөгийн үнцээр илэрхийлсэн засгийн газрын үр дотоодын нийт бүтээгдэхүүний 62.3% хүрсэн байна. Энэ жилийн хувьд вакцинжилалтын ажлыг эрчимтэй хийж байгаа боловч өнөөдрийн 1 тэрбум тулгамдсан асуудал нь ард иргэдийн эрүүл мэнд орлогыг хамгаалах явдал болоод байна. Эдгээр зорилтын дагуу эрүүл мэндийн салбарын нэн шаардлагатай зардлыг цаг алдалгүй санхүүжүүлж, цар тахлын нийгмийн болон эдийн засгийн сөрөг нөлөөллийг богино хугацаанд бууруулахд чиглэсэн арга хэмжээ хэрэгжүүлэхээр засгийн газраас 2021 оны төсвийн тодтголын төслийг боловсруулан Улсын Их Хурлд өргөн барьж хилцүүлж байна. Үүний үр дүнд Монгол Улсын 2021 оны нэгдсэн төсвийн нийт орлого 13.7 их 80 төгрөг, нэгдсэн төсвийн нийт зарлага 15.7 их 80 төгрөг болж төсвийн тэнцвэржүүлсэн алдагдал 3.6 их 80 төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 8.8%-тай тэнцэхээр байна. Тиймээс COVID-19 халдвар цар тахлын сөрөг нөлөөллийг бууруулахд чиглэсэн арга хэмжээ хэрэгжүүлэхэд төсвийн алдагдал нэмэгдэж байгаатай уялдуулан төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн тусгай шаардлагын мөрдөх хугацааг хойшлуулахар төсвийн тогтвортой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өргөн боловсруулан танилцуулж байна. Хуулийн төсөл дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх төсвийн алдагдлын хувь хэмжээг 2021 онд 8.8%-аас 2022 онд 5.1%-аас 2023 онд 3.6%-аас 2024 онд 2.8%-аас 2025 оны төсвийн жилээс 2%-аас хэтрэхгүй эсвэл ашигтай байхаар мөн дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх засгийн газрын үрийн хязгаарыг 2022 онд 70%-аас 2023 онд 65%-аас 2024 оноос эхлэн 60%-аас хэтрүүлэхгүй байх өөрчлөлтүүдийг тус тусглаа. Эдгээр хязгаарлалтууд нь хуулиар тогтоох дээд хязгаарлалтууд бөгөөд засгийн газрын зүгээс жил бүр төсвийн алдагдлыг бууруулан төсвийн нөхцөл байдлыг сайжруулах чиглэлд ажиллах болно. Түүнчлэн эдийн засгийн бодит өсөлт 2021 оны эцэс 6.5% хүрэхээр хүлээгдэж байгаа нь төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн 10 дугаар зүйлийн 11.6 дахь заалтад заасан төсвийн тусгай шаардлагын үйлчлэлийг
төр төтгөл зүйлсэн шийдвэрийг хүчингүү болгох нөхцөлийг өмөрдүүлээд байна. Тиймээс төсвийн зарим тусгай шаардлагын үйлчлэлийг төр төтгөл зүйлэх тухай хуулийг хүчингүү болгон тус хуулийн үйлчлэх хугацаанд мөрдөгдсөн хязгаарлалтуудыг төсвийн тогтвортой байдлын тухай хуульд тусган хуульд өөрчлөлт оруулахар төсвийн тогтвортой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах хуулийн төсөл туслалаа. COVID-19 халдварт цар тахлын нөхцөл байдалтай уялдуулан Монгол Улсын засгийн газраас боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлсэн төсвийн тогтвортой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай. Төсвийн зарим тусгай шаардлагын үйлчлэлийг төр төтгөл зүйлэх мөрдөх хугацааг хойшлуулах тухай хуулийг хүчингү болсон тооцох тухай хуулийн төслүүдийг хилэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Баярлалаа.